За амар сайн байцгаана уу их монголчуудаа. Өрөн хаврынмэндээ. За ихний подкаст маань яадаг подкаст юм гэх нэрээр одоо овоглогдож байна. Энэхүү хамгийн ихний дугаар маань яадаг хүн нь одоо подкаст хийх гээд байгаа юм бэ буюу одоо миний өөрийн танилцуулга. За хоёрт нь подкастын агуулга хийх болсон шалтгаан. Танилцуулга гэсэн одоо хоёр агуулгаас одоо бүрдэж байна. За тэгээд би ганцаараа одоо ярих тул одоо сонсогч та бүхэндээ сонирхолтой байлгах үүднээс одоо өөрийгөө хоёр хэсэг болгож нэг талыг нь хөтлөгч нөгөө талыг нь зочин болгох нь найрууллаа. За ингээд подкаст руу орцгоё. За сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Хөтлөгч нь байна. За зочин маань эхлээд өөрийгөө сонсож байгаа хүмүүстэй одоо сайхан танилцуулбал. Сайн байцгаана уу, намайг Тамир гэдэг. Би одоо 20-р гар настай эгэлжирийн монгол хүн байна. За тэгэхээр Тамира юу хийдэг вэ? Ажил хийдэг үү? Эсвэл сурдаг үү? Одоо хаана ямар сургууль сурж байва? Аха. За одоо би болохоор тогоочор нийтийн хоолны салбартаа ажиллаж байгаа. За сургуулийн хувьд гэх юм бол 1-с 9 хүртэлх ангитай. Сөхбаатар дүүргийн 35 дахь сургууль 10-11 явлахаар их засаг лицей сургуульд сурж байлаа. Их сургуулийн хувьд гэх юм бол 2014 онд Rochefeller University буюу онлайн их сургуулиас сүн судлал буюу бөө мөрөлтөд холбоотой мэргэжлийг олж авах боломж надад олдж исэн юм. За яагаад энэ чиглэлээр гэвэл би өөрөө бөө зайран хүн байгаа. 2009 онд анх онгодтой гэдгийг мэдээд тэгээд ууг барьж өвөгдөдтэйгээ буюу одоо онгод ингэртэйгээ холбогдож өнөөдрийг хүртэл одоо энэ зүйл сэтгэл зэрхээ зориулан маш их суралцаж явна. Одоо миний амьдралд одоо тохиосон хамгийн гайхалтай үйл явц гэж боддог. За тэгээд 2017 онд Монгол Улсын Эрдэмийн их сургуульд буюу одоо хуучнаар хүмүүлгийн харьяа сургууль байсан. Яг намайг төгсдөг жил би даасан одоо том сургууль болсон. Одоо Мойсийн Монгол Улсын их сургуулийн өдөөс харсан. Эрдэм Тавар гэдэг тэнд одоо англиний орчуулагч мэрэгжлийг эзэмсэж авсан. За ягаад энэ чиглэлээр сурваа гэвэл энэ бас алс орой нарийн учиртай. Нэгтэн одоо хизээ нэгэн цагт өндөр хөгжилтэй улс оронд одоо мэрэгжил дэвшлүүлэхээр сурах учир одоо дэлхийн нийтийн хэл болох англи хэлийг Монголоо сайн сурчаа. За тэгээ тухайн улстай очиод хэлний бэлтгэл цаг алдахгүй тулд одоо Монголоо сураад тэгээд тэндээ тухайн улстай очиод илүү үр бүтээлтэй байхаар төлөвлөж байсан. За тэгээд мөн миний одоо хамгийн сайн сурч чадах зүйл байсан. Тэгээ одоогоор яг орчуулагчаараа ажиллахгүй байгаа хэдий ч одоо бөө мөрөглийг дэлхийн нийтэд хүрнэ гэж боддог учраас онгод тэнгэрүүдийг одоо онгод тэнгэрүүдийн одоо хэлсэн одоо айлдвар, сургаал, зөвлөгөөг одоо боломжтой үед англи хэлний одоо хөрвүүлэхийг оролдож суудаг. За тэгээд бусад их оронд байхгүй ёс заншил, үг хэллэг одоо аж ахуйн амьдрал, эдлэл хэрэгэл байдаг учраас орчуулахад их хэцүү байдаг тул одоо нэлээд чармаалт хичээл зүтгэл цаг хугацаа орж байгаа. Одоо жишээ нь яг хуу шаман гээд бөө гэж орчуулдаг үг байна л да. Гэхдээ шаман гэх зүйл нь одоо Монгол бөөгөөс арай өөр зүйл байгаад байгаа. Гих мэт одоо. Тэгээд энэ тал дээр бол нэг иймэрхүү байна. За тогооч мэрэгжлийн хувьд болохоор ягаад анханасаа шууд тогооч болоог юм бэ гэхээр яг 10 жилдээ төгсөөд шууд орчих одоо тогооч одоо хоол зууч гэсэн нарийн мэрэгжлийн одоо чанартай их сургууль одоо хувьдаа надад олдоогүй. Тэгээд 2017 онд нөгөө англиний орчуулагчаараа төгсчод нэг тэмүр зурчлалын компанид ажилд ороод туршилтын 14 хоног дээрээ одоо явж байсан. Энэ үед одоо манай нах цагч над руу залгаад тогооч их үү гэж одоо ажлын санал тавьж исэн. Яг тэр үед одоо миний яг багийн мөрөл байсан болохоор надад маш таатай санагдаж исэн. Боловч одоо өөртөө итгэлгүй одоо чадахгүй байхаа гэж одоо хэлэхэд манай тэрэгч одоо юу яриад байгаа юм бэ? Одоо яхаараа чаддгүй юм чи чадна одоо маргааш ирээрэй гэд шууд толгоцсон. Одоо тэгсэн ч гэсэн надад тэр нь одоо маш хүчтэй урам зориг маш гой төрхөд болж өгч чадсан. Тэгээд нөгөө одоо орсон ажилдаа нөгөө туршилтын 14 хоногийн хугацаага дуусгахгүй дуусгахгүйгээр одоо нөгөө нэг
учир шалтгаанаа хэлээд одоо хүсэл мөрөөдлөө дагсан байгаа. А миний яг одоо хийх ёстой юм одоо хоол их нь одоо тоогооч болох нь миний яг хийх ёстой юм байсан гэдгийг би одоо маш сайн ойлгож байгаа, мэдэрч байна. А тэгээд одоо нах цэгч маань та намайг сонсож байвал танд маш их баярлалаа, хайртай шүү гэж хэлмээр байна. За тэгээд Тамира хэрхэн тоогооч болчих вэ? Энэ талаараа ярьвал. За тий, манай нах цэгч хуваарь хоолны газар ажилладаг. Тэгээд тэндээ намайг ажил томилсан. А нийтийн олны салбарт албан тушаалаар ангилах юм бол ерөнхий тоогооч буюу ахлах, туслах тоогооч, ширхгийн олны тоогооч, бэлтгэгч, угаагч гэсэн баг бүрдэж нэг гал тоогоо бий болдог. А хэрв тэр гал тоогоо одоо амт чанар сайтай хоолны газар бол одоо амт чанар сайтай хоолны газар болох юм бол хүний хөдөлгөөн маш их байдаг. Одоо тэндээс тоогооч нар одоо гал тоогоо дайны талбар гэж одоо хилдэгэ боддог. Тийм, тэгээд намаг одоо ерөнхийн тоогоочийн альбан дээр томилсон. Миний хувьд болохоор одоо нэг анх шууд нөгөө ерөнхий тоогоочийн том мисс болохоор нөгөө нэг хоол хийхдээ одоо нөгөө жоохон айцтай байсан одоо мухамтай ичхүү тэгээд яг ингээд хийгээд ирсэн чинь үнэхээр болж исэн. Тэгээд боломжийн санагдаад одоо хийж болохоор байсан. Миний хувьд болохоор нөгөө хоол их нь хамгийн сайн одоо хийж чадах зүйл маань байсан болохоор надад тун сонирхолтой, өөрийгөө сорьсон, хөгжүүлсэн одоо алхам болсон. Тэгээд үнэн чинь яг өөрийнхөө одоо өөрийнхөө дуртай хийж чаддаг одоо ажиллаа хийгээд мөнгө олно гэдэг чи одоо бүөө анц жаргал. Одоо өдөр ажил дээр байх үед одоо ерөөсөөч тийм ажил хийж байгаа юм шиг санагддаг уу? Одоо хэдийн ачаалтай байсан ч гэсэн тийм гэртээ байгаа ч юм шиг тийм нэг л тийм тав тухтай тийм өдөр аягүй гоё өнгөрдөг одоо зугаатай, хөгжилтэй, сонирхолтой. Ерөөсөөч ажил хийсэн гэж ерөөсөөч төөвтдөг. Тэгээд одоо хэрвээ та одоо Монголд чадварлаг тоогооч байх юм бол одоо Монголд байгаа бусад ажил мэргэжлийг бодвол бас хайрцангуй өндөр цалин авдаг гэж боддог. Тэгээд тухайн жилдээ тоогоочийн сургалт дамжаанд нэлсэд одоо албан ёсоор тоогооч болсон. Тэгээд хоол их авьяас маш хурдтай хөгжсөн. Хөгжсөн одоо бусад тоогооч нараас нөгөө ихчээсээ арга барилаас нь одоо суралцж одоо хөгжсөөр ирсэн. Тэгээд 2018 онд одоо намар би аль хэдийн одоо бий дарсан хөрхөн одоо хурган дуршлагтай боломжийн чадварлыг одоо тоогооч болцсон байсан. Үүний дараагаар ихчих ажлаас гараад өөрийгөө илүү одоо хөгжүүлэхээр шат ахихаар одоо ажлаас сольж одоо нэгэн газарт нэгэн гал тоогоонд одоо гоцлол дуучин гэдэг шиг одоо гоцлол тоогооч одоо хийж байна. А тэгээд мөн аав эцэгтэй маш их баярлаа. А хүн одоо өр хүүхэдтэй өв хөрөнг үлдэнэ гэж одоо ярьдаг та. Одоо миний аав эцэг хувьд одоо надад амтар дүүрэн алт одоо барс дуусахгүй эд байлаг одоо өвлүүлэг гэж хэлсэн. Түүнээс илүүтэйгээр одоо бит бус ууйг надад өвлүүлсэн байна. Одоо өөрөөр хэлбэл хоол их чадрын сорийг ээж мань маш сайн тавьж өгсөн. А одоо ээж мань бас өөрөө тоогооч байгаа. Тэгээд надад өөрөө өөрийгөө аваад явчихдаа хоол олж идэх чадрыг минь одоо бий болгож өвлүүлсэн гэж боддог. За одоо ингээд өглөө эрт ажилдаа явхад надад хизээч нэг өдөр амраа сайхан унтчих юмсан. Тэгээд одоо ингээд шоуд гэж байна, найз төгтөгөө гарсны магаас жоохон хоройтож унтаад маргааш ажилдаа яаж явнаа гэсэн бол надад огт төрж байгаагүй. Гэтэ бас би нэг их одоо баян шоудад байдаг үлтэй. Тэгээд ажилдаа болохоор тийм яарн дурлан одоо хийдэг хинжээний дуртай одоо хайртай гэж хэлж болох юм. Тэгээд одоо яг одоо сонсож байгаа мэрэгчлээ сонгож амжааг одоо дүүндэр маань сонсож байвал одоо та нартай хандаж хэлэхэд өглөөрт босоод одоо яаран очдог дурлан хийдэг одоо ажил мэрэгчлээ заавал олоорэ. Хэрв олоогүй бол яаран битгий одоо сэтгэл хөдлөлөөр ч юм уу хий нэгний хэлснээр эсвэл одоо ямартайч нэг их сургуульд орчих гэсэн бодолтойгоор анхны буюу амьдралын гараага битгий эхлээрэ гэж зөвлөмөр байна. За баярлалаа. Одоо тэгвэл подкастын хандлаар ярилцъя л да. Яагаад подкаст их болсон юм бэ? Одоо Монголд влог, подкаст гихмэд одоо олон контентууд одоо маш хурдтай хөгжиж байна тийм ээ. Тэгэхээр тэдгээрээс юугаар онцлогтой бол энэ талаар ярив бол.
За, ерөнхийдөө бол үүнийг хийх болсон шалтгаан 200 хүнийг жинхэнэ Монгол хүн болгох одоо үүрэг даалгавар 19 онд одоо өөрийн хонгод тэнгэрээсээ хүлээж авсан. За, өнөөдрийг хүртэл за би одоо 200 хүнд хэлчихсэн гэсэн чинь одоо манай хонгод маань надад одоо тэндээс чинь 4 хүн л одоо өөрчлөгдөж чадсан байна. Хүнд сонсох нь одоо чухал биш, одоо үр дүн гаргах нь чухал шүү гэж надад дахин ойлгуулж хэлсэн байгаа. Би өөрөө сайн ойлгоогүй явсан. Тэгээ хүмүүст одоо энэ подкастын гол зорилго бол юу хэлэх гээд байгаа вэ гэдэг одоо нөгөө зүйлээ одоо подкаст хийхээс өмнө одоо хэлж ийсэн. За, тэгээд нөгөө сонсч ирсэн хүмүүс маань одоо нөгөө нэг гэртээ хараад одоо марцчихдаг тий. Эсвэл одоо нөгөө нэг хичээдэг үү? Аа, за. Угаасаа нэг юм байдаг штэ, мэдэнч тэгээд орхицдаг. За, тэгээ үнэхээр өөрийгөө дайшлахгүй бол одоо хизээч хүсэж байгаа зүйлд хүрэхгүй гэдэг одоо мэдсээр үжиж хийж үзье гэж боддгоо. Эсвэл одоо нөгөө нэг ар гэрийнхаа одоо ахуй амьдралдаа дарагдаад одоо хайчдаг болж таарсан. Тэгээд тэр 200 хүнээс одоо 4 хүн өөрчлөгдөж чадсан байна. Тэгээд тэр 4 хүндээ маш их баярлаа гэж хэлье. За, тэгээд одоогийн цар тахалтай энэ цаг үед одоо зочин хүлээн авч тэр болгон уулзаж чадахгүй тул одоо орчин цагийн нийгмийн одоо цахим сүлжээг ашиглан нэгэн зэрэг олон хүнд хүргэх боломжтой гинт санаад тэгээ өвөг дээдтэйгээ ярилцаж ойлголцоод подкаст одоо хийхэд шийдсэн байгаа. Тэгээд би одоо Монгол хүн байхад одоо яахаар юм жинхэнэ Монгол хүн болох хэрэгтэй гэж одоо бодож байвал ийм утгатай юм аа. Одоо өнөөдрийн буюу 2021 оны байдлаар ихэнх монголчуудын одоо муу зан чанар одоо сул дораа байдал нь урд урдын хасаа ч илүү одоо илүүтэйгээр хүчрэхэг болсон байна. Одоо энэ нь надад маш харамсалтай байна. За, тэгээд дурдаад байвал таймгүйх одоо муу болохгүй зүйл гарч ирнэ тийм ээ. Одоо надаар хэлүүлдэггүй та бүгд одоо бүгдээрээ л одоо тун сайн мэдэж байгаа. Ялангуяа нийгмийн сүлжээ одоо Facebook-ээс одоо их мэдрэгддэг одоо Монгол хүний дотор ямар амар харанхуй оршиж байгаа. За, тэгээ бусдад буруу өгөх дуртай юм чинь хин хүү одоо Монголын өнөөгийн нөхцөл байдал энэ харанхууд буруутай вэ гэхээр би төр засаг гэж одоо хэлхийг хүсэхгүй байна. За, нэгэн цагт одоо хамгийн хүчрэг байсан жинхэнэ монголчуудын үр сад бид чинь манжин дарлал байх үедээ хүчтэй хорлогдчихээ. Хэдий тэднийг одоо буц зохиж өнөөдөр тусгаар тогтносон уул одоо улс болж чадсан ч бидний дотор одоо амьдралын хэм маягт одоо тэдний одоо агуу Монголыг устгах гэсэн одоо зорилго нь одоо хараал мэт болон одоо бидний сэтгэлгээ нэвчин бодол санааг одоо бохирдуулж нугацраа одоо өдий хүртэл бага багаар бидний эцээр өнөөдрийн Монголын нөхцөл одоо байдал нөхцөл байдал ийм дорой болжээ. За, энэ хар хүчийг одоо дурдах юм бол хамгийн нэгт атаархал. За, атаархсандаа болоод бусдыг одоо хараад одоо доош нь тотож цохироод одоо нөгөө амжилттай одоо өсч хөгжиж явж байгаа хүмүүстээ одоо атаархаад доош нь одоо татаж одоо доромжилж үг хэл амаар доромжилж одоо атаач гэдэг санаж дандаа ингээд доош амжилтаас нь ингээд доош нь татдаг. Энэ одоо энгийн одоо мөрөөрөө явж байгаа хүмүүст бол маш их саад болдог. За, хоёрт нь маш их худлаа ярьдаг. За, хамгийн бүр аамир нь одоо өөрөө өөртөө хүртэл худлаа ярьдаг. Энэ нь одоо бас аамир одоо өөрөө өөртөө худлаа ярьна гэдэг чинь одоо юу гэсэн үг лээ. За, гуравт нь одоо хоосон мөрөөдөл буюу биелэх боломжгүй зүйлсийг одоо хүсч мөрөөддөг. За, энэ нь хүний хүч чадлыг маш их бардаг юм аа. Одоо жишээ нь нэг өглөө одоо сэрэхэд те овоолс их мөнгөнд сэрдэг ч юм уу те. За, эсвэл явж байгаад учиргүй удаа алт эрдэнэс олох. За, одоо тэгээд нэг өглөө байжсэн чинь одоо учиргүй удаа алт амжилтаа мундаг одоо хүн болоод сэрэхгүй ээ. Тэгээд ийм зүйлд одоо энэ хоосон мөрөөдөл нь таныг одоо ийм зүйлд одоо итгүүлж юу ч хийхгүй болгодог юм шүү. За, дөрөвт нь болохоор шийдэр гаргах чадваргүй буюу одоо өөрөө биш одоо хүнээр гаргалдаг болчихсон байгаа. За, энэ надад маш их ажигладаг. Шийдвэр гаргаж чаддаг одоо дэлгүүрт одоо жишээ нь дэлгүүрт ороод одоо нэг хүн юм авах гэж юм л да. Тэгээд гартаа хоёр юм барьчихсан. Тэгээд алигын сонгохоо мэдгүй, алийг авах, алийг авах. Уг нь өөрийнх нь дуртай амиг авч байгаа шүү дээ. Тэгээд алийг авахаа мэдгүй сонгож чадахгүй. Тэгээд бүр ингээд төвөгшөөгөөд
Тэгээс үлдээ бүр авах болж байсан нь одоо надад би тийм тохиолдлыг харж исэн. За тэгээд тавт нь өөрийгөө одоо дутуу үнэлдэг учраас одоо итгэл гих зүйл бидний дунд аль хэдийн байха болсон. За тэгээд миний хувьд болохоор юм топ 5 хар хүч буюу одоо муу зан чанар байна. А мөн энэ хар хүч одоо таны дотор таны ямар нэгэн одоо муу зан чанар одоо зуршил болоод аль болох одоо хөлийг чинь тушаад одоо урагш явуулахгүй зоригтой орч байдаг юм шүү. За тэгээд бүх хүнийг одоо ийм муу зүйлтэй байна гэж хэлдэггүй шүү. Гэдгийг та ойлгоорой. За миний одоо таамаглалаар бол одоо нийт хүн амын 55% нь одоо энэ хар хүч буюу одоо өөрийн муу одоо өөрийн муу зан чанартай одоо захирагдж амьдарж байгаа хүмүүс байна. За үлдсэн 45% нь буюу үлдсэн 45% нь буюу одоо аль хэдийн одоо өөрийгөө олоод авчихсан. За тэр муу зан чанараа одоо тэр хар хүчийг аль хэдийн дийлээд гараад ирчихсэн. За би хинбэ гэдгээ маш сайн мэддэг. А өөрийн хүчээр амжилттай яваа, үргэлж одоо өсөж хөгжиж өөрийгөө дайчилдаг. Одоо сайхан сэтгэлтэй одоо илдэх хүмүүс нь одоо жинхэнэ монголчууд байна. Тэгээд энэ дээр бас нэгэн киноны ишлэлийг бас оруулмаар байна. Хари Поттерийн нэг анги дээр гардаг ишлэлийг оруулмаар байна. Одоо хүн хорвоод мэдлэгтэй. Муу хүн одоо сайн хүн болно гэж хоёр тустай төрдөггүй. Бидний дотор сайн муугийн аль аль нь одоо зэрэгцэн орсч байдаг. Одоо хамгийн чухал нь алийг нь сонгож байгаагаар бид хинбэ гэдгийг харуулдаг юм шүү. Гэсэн одоо ишлэгийг бас оруулмаар байна. За тэгээд тэр нөгөө хар хүч гэдэг байгаа тийм. Одоо өнөөдрийн Монголын нөхцөл байдлыг одоо ийм болгосон гих одоо тэр хар хүч гэдэг байгаа зүйл нь одоо илэрхтэй бидний одоо муу зан чанар болон одоо илэрдэг одоо хой хүний дотор орсон байсан нь одоо тэр муу хар хүч бидний одоо муу зан чанараар одоо илэрч одоо таны амьдралыг хааж бооч өөдөл төвшүүлэхгүй одоо байдаг юм шүү гэдгийг та ойлгохоорой. Бас тэгээд авах гээхийн ухаанаар хандараа гэж хүсэе. За тэгээд шийдлэн гэвэл бид их орно буюу одоо өөрсдийгөө аврахын тулд одоо танд хин нэгэн эсвэл одоо ид шид мөнгө тус болохгүй шүү. Үүнд зөвхөн та өөрөө байх болно гэдгийг ухаараач ээ, хөлөө зөвшөөрөөч ээ гэдгийг одоо гэж одоо гуйж байна. Өөр танд одоо таны амьдралд юу ч одоо хинж тус болохгүй. За тэгвэл одоо нөгөө нэг муу гэдэг байгаа нөгөө зүйл чинь яаж байна вэ гэхээр одоо хүн болгонд одоо өөрөө өөрийгөө би хин юм бэ гэдгийг мэдэх одоо цаг үе гэж байдаг. Одоо амьдралын томоохон сонголт одоо салаа замын өмнө одоо ирэх үеэр одоо бодол санаанд чинь одоо гарч ирдэг. Одоо чи ийм мундаг хүн болч чадахгүй. Дараа бол ёо, яагаад заавал ингэх ёстой юм бэ? Одоо ямар одоо амар хэлбэр аргаар одоо амьдарч болох одоо өчнөө арга биш те зөндөөл байна гэж одоо хойшин татаж одоо өөрийн хүч чадалд одоо үнэхээр итгэлгүй болгон одоо голын урсгал даган хөвж боо одоо амьдралд хөдөлтгөө одоо ямар ч зориггүй чин зүрхний хүсэл мөрөөдөлгүй идэх санаачлаггүй болгон одоо таны хүсхээргүй амьдралд одоо хөтлөн авчираад тэнд нөгөө яриад байсан нөгөө атаархал нөгөө атаа хорсол одоо тий удлаа ярилт одоо архинд живсэн байдал за өнгөрсөнд гацсан өргөлж одоо өнгөрсөндөө харамсч одоо өнгөснийг боддог. За тэгээд та биднийг одоо урагш явуулахгүй байгаа одоо муу одоо зан чанар болон хувираад одоо энэ муу зүйл маань та бидний дотор одоо муу зан чанар болон одоо тухлан суугаад амьдралыг тэн одоо үрж одоо сонсох бүхнийг тэн одоо хараал доромжлол одоо хэрүүл үг юм уу болгож харах бүхнийг одоо хар бараа тий одоо нүгэл гимийн үйлдэл одоо амруу орж байгаа бүхнийг одоо хор болгон биднийг одоо харанхуйгаар одоо бүрхэн одоо нэг л мэтгэд одоо та аль хэдийн одоо гүн харанхууд одоо алдагдсан байх бөгөөд таны одоо хорвооч одоо нөгөө нэг амьц руу байх одоо цаг хугацаач дуусчихсан байна гэвэл одоо танд ямар сонсогдож байна вэ?
та одоо үүний хүлэн зөвшөөрөх үү? Одоо энэ бүх одоо бидний сайн мэдэх одоо дасал болсон энэ муу муухай зүйлээс одоо ангижрах нэг арга зам байна. Та өөрийн дотор байгаа муу талыг одоо хооллож, өсгөж, үржүүлэхгүй, сонсохгүй, дагахгүй, одоо амьдралаа одоо өдөрдүүлэхгүй гэж одоо хориг тавиад одоо өөрийгөө сэрэж тэ дотоод дуу хоолойгоо ил гаргаж би хин бэ гэдгээ таньж одоо ялан дийснэр та жинхэнэ монгол хүн бол сэрнэ. За өөрөө өөрийгөө засцсан хүн чинь тэ гэр бүл ойр дотныхоо хүмүүсийг засна. За гэрээ засцсан хүн чинь одоо нэг улс эх орныхаа төлөө сайн сайхан зүйлийг одоо гэрэл гэгээтэй зүйлийг хийх одоо хүссэн шүү дээ. За тэгээд одоо энэ муу зүйлийн талаар гэх юм бол ийм байна. За подкастын онцлог гэх юм бол за подкастын онцлогийг болохоор одоо энэ муу муухай зүйлтэй хэрхэн одоо тэмцэх вэ? Одоо бөөг мөрөглөлийн талаар одоо нэг одоо энэ одоо муу муухай зүйлтэй бөөг мөрөглөлийн ухаанаар одоо танд хүргэх онцлогтой юм. За тэгээд бөөг мөрөглөлийн талаар одоо хүн хүний бодол одоо өөр өөр байгаа бах. Гэхдээ ихэнх нь одоо бөөг мөрөглөлийг үнэн мөн чанарыг нь бөөг мөрөглөлийн одоо үнэн мөн чанарыг одоо болтол сайн ойлгоогүй байх шиг байна. За бөөг мөрөглөлийг одоо яг тогтсон аль биесний тодорхойлолт одоо байхгүй. За миний тодорхойлолтоор болох гэх юм бол бөөг мөрөглөл нь одоо хим бүхэнд, юм бүхэнд төвөг удахгүй, гай зовлон учруулахгүй одоо хайрыг түгээн одоо амар тайван хүнлэг амьдрах ухаан гэж одоо би хэлнэ. За тэгвэл онгод гэж яг юу юм бэ гэхээр ихэнх хүмүүс хүссэн болгоныг биелүүлэх ёстой бэрд гэж одоо андуурдаг. За тэгээд одоо юу гэдгийг хүссэн болгоныг биелүүлэл тэ. За одоо ингээд баян тансаг амьдралд одоо умбуулдаг гэж хэлэх юм уу тэ. Яг тийм зүйл бол бишээ. За яг үнэндээ онгод гэдэг нь одоо нэгэн цагт та бидний адилаар одоо амьдарч байсан хүн бөгөөд одоо энэ цаг хугацааг хүртэл тээж ирсэн одоо хүмүүн ёсны амьдралын одоо асар их мэдээлэл одоо туршлага одоо хоригдлуулсан бөгөөд одоо хоригдлуулсан байдаг бөгөөд одоо амьдралыг маш сайн ойлгочихсон. Одоо яавал болдог вэ? Яавал болохгүй вэ гэдгийг одоо үр хөөхд бидэндээ зөв шударгаар одоо амар тайван одоо жинхэнэ монгол хүн болж амьдрах аргыг заа зөвлөхөр ирсэн агуу том бит бос өв гэж одоо эхэлж болно. За миний онгод бол миний одоо mental health буюу сэтгцийн эрүүл мэндийг одоо хариуцдаг одоо сэтгэл зүйч одоо миний хувийн сэтгэл зүйч гэж хэлж болно. За амьдралын минь дасгалжуулагч одоо үнэн чанд нөхөр юм аа. Маш энгийнээр ойлгомжтойгоор хэлэхэд одоо ийм байна. За бөө мөргөл маань ийм энгийн бөгөөд ийм агуу зүйл байх нэ. Одоо хамгийн агуу зүйл хамгийн энгийн зүйл байдаг шүү дээ. За бөө хүн одоо хүний сайн сайхны төлөө одоо тусын төлөө байна гэсэн агуулгатай одоо тангаргыг өргөдөг байгаа. За бөөгийн онгод болгоо одоо харилцан адилгүй одоо тэдний амьдралыг үзэх үзэл одоо ёс заншил арга засал нь одоо хүн хүний бодол өөр байдаг гэдэгтэй нэгэн адил одоо нэгэн адил одоо нэгэн адил одоо байдаг тул одоо авах гээх ухаанаар та хандаарэ одоо гэж сайн хэлмээр байна. Тэгвэл одоо нийгмийн сүлжээгээр одоо гэх юм одоо ер нь бөөгийн талаар хүмүүсийн үзэл бодол их тааг байдаг л да одоо ловерч нь түлхэгч нь за ер нь бусдын толгой тарихыг угаадаг мөнгө төгрөг авдаг тийм ээ ер нь тийм хар бараан талтай байдаг. Гэхдээ би одоо энэ тал дээр байхгүй шүү тийм болохоор та авах гэхийн ухаанаар хандаарай гэж одоо хүмүүстэй хэлмээр байна. За миний хувьд болохоор mental health буюу одоо сэтгцэн эрүүл мэнд одоо сэтгэл зүйн хүчрэх байдал дээр одоо төвлөрч одоо арга засраа
арга цэсл одоо бөөгийн арга цэсл одоо чиглүүлэн хийдэг байгаа. Яагаад гэвэл одоо хүн өөрөө өөрийгөө одоо сэргээж одоо хүн өөрөө өөрийгөө сэргээж засах бүрэн одоо боломжтой байдаг шүү. Хүн та одоо өөрийн амьдралынхаа одоо цор ганц одоо хамгийн нөлөө бүхий хүн юм шүү гэдгийг бас хэлмээр байна. Хүн та өөрийн амьдралынхаа цор ганц хамгийн нөлөө бүхий хүн шүү гэж одоо сайн одоо сануулж хэлмээр байна. Одоо 1000 сайхан одоо амьдрах шипи хэлж өгөөд одоо та авч хэрэгжүүлэхгүй бол одоо ямар ч эдс тус болохгүй танд. Одоо танд ямар тааж бол танд боломж байгаа. Аль талын сонгох одоо зүгээр юу ч ихгүй одоо байгаагаараа сууж болно. Энэ бол таны сонголт. За амьдрал ахуйгаа өөрчлөе. Тэ мэ? Одоо өөрийнхөө хүсн зүйлт хүрийгээд одоо тэмүүлж одоо өөрийгөө өөрчлөх гэж одоо хичээх бас танд сонголт байна. Тэгэхээр танаас өөр хүн одоо танд байхгүй шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгэхээр танд хизээч магадгүй таны амьдрал одоо хизээч магадгүй одоо таны амьдрал дуусахтвал энэ хугацаанд та яах гэж төрсөн юм бэ? Та хэн юм бэ? Та амьдралаас утга учир аз жаргал хүссэн зүйлээ олж чадсан уу гэсэн асуултыг одоо үлдээе. За маш их баярлалаа Тэмрэ. Эхний дугаар маань одоо үгээр өндөрлөх болсон байна. Ирээдүйн үнэн ч сонсогчтой хандаж одоо юу гэж хэлмээр байна? За энэ хүртэл сонсон та бүхэндээ маш их баярлалаа. За анхны удаа ийм зүйл хийж байгаа болохоор одоо их шинэлэг одоо мэдхгүй чадахгүй зүйл их байна. Тэгээ алдаа тутагтлын маань засч зөвлөн комент хэсгтүүлдэгээрээ. Мөн YouTube сувгийг маань subscribe хийхэд бид хэм мартаарай. Тэгээ дараагийн дугаараараа одоо энэ төр одоо ярьсан тэр муухай зүйлийг одоо муу зан чанараасаа тэр бохирдсан хар энергиэс одоо бэлсгэлээр дамжуулан одоо ангижрах арга болон астрал аялал одоо бөө мөрөглөр одоо мөрөглөө дэлгэрэнгүй одоо ярих төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд YouTube сувгийн subscribe 100 хүргэл одоо надад их урам зориг одоо дараагийн дугаарыг оруулах хүч чадал урам зориг нь болох юм шүү. Тэгэхээр та бүхэн манаа сайн дэмжээрэ. Тэгээд алс ирээд үнэн сонсогчдоо дараагийн дугаараараа том удах болъя. Баярлаа, баяртай, сайхан амарцгаагаарай.